Ер нь ямар ч хүн мэрэгчлээ дуртай байна гэдэг бол эрхчлөө амьдарч байгаа үед бол эрхчлөө ямар ч хүн. За намайг залбаа төлөвлөрөгдөг 2010 онд төрөлхтөн урлагийн дэд сургуулийг төгсөөд тэрнээс хойш одоо 8 жил уран бүтээлээ гээд чөлөөт уран бүтээлчээр амьдарч байгаа. Манай аав чаар бол хойлоо хойно төгссөн. Тэгээд ээж зураач исэн, аав биологч исэн. Тэгээд бид нэр хөдөө их явдаг байлаа. Миний бага нас бол ер нь хөсгөл булганаар өнгөрсөн. Тэгээд манайх мал малчижсэн, сумын төвч амьдарч исэн, аймгийн төвч амьдарч исэн. Тэр хугацаанд манай ээж бол зураг зураал исэн л та. Тэгээд одоо батхад яг багаас л ээж их нөлөөсөн. Одоо баг хүн ингээд баг зураг зурах ёстой байна гэдээ баг ойлгоцсон. Процесс гэдэг нэрийн учир бол одоо яг энэ одоо миний хийж байгаа ажил бол одоо 2017-18 надад тохиолдсон зүгээр үйл явц. Энэ цаг хугацаанд энэ орон зайд босон л нэг миний тодорхой хэмжээний үйл явц. Дараа нь би 20 онд ямар үзэл бодолтой болсон байх юм. Хувь хүний хувьд одоо дэвших юм уу, доошлох юм уу, уран бүтээлийн үнцэг ямар болсон байх юм. 2025-6 онд ч юм уу би ямар хөгийн имиж исэн бэ гэж бодох ч юм уу тийм асуудал үүсэх байх гэж бодоод энэ бол зүгээр л миний үйл явц юм. Ирээдүйд би хэн болохоо мэдэхгүй. Энэ бол одоо л миний бодож байгаа бодол харж байгаа үнцэг гэдэг утгаар нь тэгж нэрлсэн ба. Орлого байхгүй байсан бол гэж төсөөлөхөд ер нь хэцүү шүү дээ. Яагаад тэгэхээр зэрэг бид нар бол бүх хэрэгцээг мөнгөөр төсөөлөд байгаа шүү дээ. Тийм болвол байхгүй хүн бас нэг мөнгнөөс гадна тийм оюун санаа сэтгэлийн хэрэгцээ гэж байгаа. Тэрийг хангаж өгдөг юм бол урлаг. Үгүй болвол ингээд зүгээр л нэг юм робот шиг бас амьдрын шүү дээ. Шийдвэр гаргаж иж болно шүү дээ. Цэцлэнгээр дамжаад хувь уран бүтээлч өөрийгөө илэрхийлэх гадна нийгэм бас тодорхой хэмжээний зүйл өгөх ёстой. Энэ бол бүр одоо концепт босруулж явахдаа л ер нь зурагч нар бодох ёстой асуудалтай. Миний хувьд бол яг өөрийнхөө хувь хүний асуудлыг хүндснээр би бол нийгмийн нэг хэсэг зүгээр л эмэгтэйчүүдийн төлөөлөлттэй. Тэгснээр бас нэг эмэгтэйчүүд ямар асуудал тулгардаг, ер нь хувь хүнд ямар асуудал тулгардаг ч юм уу тийм байдлыг илэрхийлье гэж хичээсэн. Энэ удаа надад нэг тийм мэдрэмж төрөд байгаа шүү дээ. Ингээд Wine House-ийн нэг back to back шиг ч юм уу тийм нэг чинь нэг сонсоход ингээл амар зэрлэг гой мөртлөө жоохон шаналтай ч юм уу те. Мэдээж тэр хөгжмийн хэмжээнд хүрэхгүй ч гэсэн би бол жоохон нэг тиймэрхүү мэдрэмж ярилсэн л те. Сүүлийн үед ойлгосон юм нь хамгийн гол нь фокуслахын дээр фокуслах хэрэгтэй. Надад бол юу гэдэг чинь ингээд уран бүтээл гэр бүл гэсэн хоёр юм байна. Бусад найз нөхөд ч юм уу эсвэл нэг өөр холын хамаатан ч юм уу нэг юм байнгын цаг гаргуулах гэдэг тийм хүмүүсээс ер нь аль болох зайлс хийдэг. Ерөнхийдөө жоохон өөрийгөө вакуумд тэлтэй өглөө гараад урландаа очино, орой гараад гэртээ харин ч юм уу тиймэрхүү вакуум байдлаар ажиллах нь надад бол ерөнхийдөө маш амар тий үр бүтээлтэй байдаг. Хэрвээ ингээд олон талд ингээд анхаарал хандуулад сайн хүн болох гэж хичээх тусмаа ямар ч тийм мөн чанар болоод гарсан сэтгэлтэй. Миний бодлохоор шийдвэр буюу би харахгүй, хэлэхгүй, сонсохгүй, мэдрэхгүй гэсэн дөрвөн зурсан л та. Энэ болохоор үзэсгэлэнгийн маань бас нэг зангилаа зурнуудын нэг нь тийм хэлбэр бай. Тэгээд энэ бол ерөнхийдөө миний хүргүүд. Гэтэ царайны хувьд ч юм уу эсвэл дүр төрхийн хувьд адилхан байх ерөн шаардлагагүй. Симплийн хувьд л л та. Тэгэхээр зэрэг хүн бол заримдаа ингээд асуудалд амьдрал хандахтай хизээч өөрийнхөө ханддаггүй зүгээр нийгмийн нөлөө ч юм уу найзынхаа хэлсэн үгийг ингээд гүн цаад авцсан. Нэг бол зүгээр л нэг багаасаа бодож ирсэн ч юм уу нэг тийм сэтгэлийн шархчаад тийм үү те тэрэндээ хөтлөгдөөд яг ингээд яг зарчмын үед яах ёстой вэ гэдгийг ерөөхдөө мэдтгүү. Тэгэхээр зэрэг тийм нэг нэгтлийг харахгүй сонсохгүй мэдрэхгүй байгаа юм шиг ингээд нэг мэдрэмж байна хаалттай юм шиг асуудал тандж гэнэ гэдэг утгаар л зорьсон л та. Залбаа төгөлдөр маань хэдийгээр залуу хүн боловч юмыг хүн гүнзгий сэтгэдэг одоо амьдралын мөн чанарыг аягүй гоё зөв талаас нь харж амьдрал чинь хоёр талтай шүү дээ. Зоос шиг хар цагаан тий гэдэг шиг энийг бол одоо тэгээд
хүний танин мэдхүйд талаас нь бүтээлүүдэд төөрөгдөгт нь би маш их одоо талархалтай санагдаж таалагддаг бүтээлүүд нь зөвхөн нэг энгийн одоо яг бүтээлүүд бол янз бүрийн зургууд байна л да. Зарим нь бол цэвэр хүмүүс одоо худалдааны арилжааны зорилгоор зураг зурдаг штэ. Манай энэ залгуу төгөлдрийн онцлог бол яг сэтгэлгээний уурлаг бүтээл хийдэг байхгүй юу? Манай хүмүүс нэг зураг ахиж зурдаггүй, нэг бүтээлээ нэг зураад тэгэл тэр нь яг мөнхийн нэг бүтээл нэг л одоо хувь болоод үлддэг. Тэр утгаар нь одоо би хувь хүний хувьд одоо шүтэн бишгчийн хувьд бол маш их хүндэлдэг. Ер нь бол ийм ч та харууч чинь одоо нэг юм сайн юм хийж байгаа хүнд л сайн хариу өгдөг ш. Тэр би муу их юм бол тэр авах хөстэй хариугаа л аавна л та. Тэгэхээр зэрэг заавалжгүй ийм тийм болно гэсэн амбиц бол алга. Тэгтээ бол ирээдүйд бол өөрийгөө тодорхой хэмжээнд сайн хийнэ гэдэгт бол итгэлтэй байна. Монголын уртлын ертөнцийн шинээр төрөн гарч байгаа залуу уран бүтээлчдийн нэг бол залбаа төлөлтөр ялтчгүй мөн 4 дахь удаагийнхаа энэхүү үзэсгэлэнд бол Magic Surrealist чиглэлээр уран бүтээлээ гаргасан байгаа. За нийт 10 гаруй уран бүтээл тавигдсан. Тэгэхээр уран бүтээл нь бол тус бүртээ өөрийн гэсэн гүн үзэг утга агуулгатай сэдвүүдийг багтааж өгсөн байгаа. Surrealist бол яг 20 дугаар зууны дунд үеэс бол эрчимтэй нэг хэсэг хөгжиж байгаа. Тэ дараагийнхаа үедээ шилжсэн тэ модернизмын нэг төрлийн одоо урсгал байгаа. Энэ урсгал маань яв хөгжсөөр байгаад 21-р зуун буюу contemporary одоо урлагийн одоо ертөнцид гэх юм бол тэ арай өөр чиглэлтэй болж ирсэн. Тэгэд анх би залбаа төлөлтрийнхаа уран бүтээлийг хараад яг surrealism-ийн одоо эмэгтэй нэлээд алдартай уран бүтээлчтэй Фрида Карло гэж Мексикийн уран бүтээлч байдаг. Тэр уран бүтээлчийн хэлсэн үг яалтч надад санаанд орсон л доо. Тэр уран бүтээлч юу хэлсэн байдаг гэхээр хүмүүс намайг surrealist уран бүтээлч гэдгээ. Би бол surrealist уран бүтээлч биш ээ. Би бол realist уран бүтээлч. Яагаад гэвэл надад төрсэн сэтгэлдээ миний амьдрал тохиолдсон тэр бүх уйг зовлон гунигийг би өөрийнхөө уран бүтээлдээ шингээдэг. Тэгэхээр энэ бол яалтчгүй миний хувьд бол миний уран бүтээл бол realist зураг юм аа гэж хэлжсэн. Энэ хүний хувьд бол одоо энэ үзэсгэлэн маань бол realist тийм үзэсгэлэн бас юм даа гэж бодгцсан. Өөрийгөө сайн муутай хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар дутагдлалаа гэж тэрийг өөрөө хүлээн зөвшөөрөхгүй хэзээ ч тэрийг засч чадахгүй. Тэгэхээр өөрийнхөө үнэтэй нүүр тулах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар хүн сайхан харагдах гад өөртөө зөрчилдөх тийм асуудал үүсэх юм бол хүн өөрийгөө олохгүй одоо бодлоод нэг хэсэндээ амьдрал аз жаргалгүй болдог гэсэн мэддэг. Тэгэхээр хүн эхлээд өөрийгөө мэдрээд өөрийгөө шүүн цэгнээд дараа нь нийгэмээ хандах